За манай байрны орсон сүгчтэй анхаарал А-г 1-р орцсны ханыг одоо санаатаагаар эвдэн сүтгэж байгаа хөвгчүүдээ. Манай орцны хамгийн алдартай, манай байрны бүр хамгийн алдартай сахилгагүй хүмүүжлгүй хөвгт байгаа. Одоо ингээд байрны ханыг бол одоо ингээд зорон шүтээ. Тэгэл орж гараа л байгаа даа. Эхтэй шаарлаг тавьсан том өнөөдөөс янз бүр үг хэлэн хараал ёроолын үг хэлэн их хүнддэг үг байгаа даа. Хан. Нуга энэ хаан. Хан туу. За та ингээд орж гараа. Тэгэл хичээлдээ яваа. Таатай ингээл өөр хийх юм олж алдсан юм шиг л ингээд хөхтөө байгаа. Энэ одоо эцэгх нь яаралтай сүгтэр ирж уцруулсан өглөө нин дээр баралдуулах шаардлагатай байна. Таатай ингээл хүн зөрж арахаар зүгээр суцаал гарах явахаар нь ингээд хамдаар ирээчээ сийчээл бүр ингээд зориуд тэгээд бүр ингээд тулгарч ирээд тэгээд байгаа хөөхгүй. Тэгэхээр одоо энэ үгт болон түүний асар хамаарч бид нар одоо Баянзүрх дүүргийн 1-р хэлцэд эрүү гэргийг үсгэхээр ярьж байна. Нүр үгтөө хүмүүжүүлж чадахгүй, сургамжүүлж чадахгүй бол цаашдаа энэ эцэг их байх эрхийг хасах тухай асуудлыг дэвшүүлж бас болно. Шинээр батлагдсан зөрчлийн тухай хуулиар энэ хүүхэд болон түүний асар хамаарчд мөн хариуцлах хүлээлэх бүрэн нөхцөл нь үүссэн байна. Эрүүгээр гүйцэх хамгийн доор шалгуур бол ингээд хангацсан байна. Удаа дараагийн давтан үйлдэлтэй хүүхд байгаа дээр тэгээд насан туршийн хүүхдүүдийн колонд явах бүрэн боломжтой. Эцэг их нь мөн эрүүгийн хувь болон эрүүгийн байцан шидэх хувь зөрчлийн тухай хуулийн дагуу яр шийтгэл авах ингээд нөхцөл нь бүрдчихлээ. За ингээд харуул ингээд ирээ шаарлаг тавихад өөдөөс нь П үсгээр гисэн хараал ёроол хэлж байгаа. Ийм бүдүүлэг хөөхдөг байгаа. Одоо ингээ орцны хаалгыг ингээл дэлгээл нугсын ингээд санаатаагаар өвдөх гээд ингээд савчлуулаад байгаа хөөхдөг байгаа. Тэгэхээр энэ дээр бас агаармаар байна. Хүн бусад орсон зөөгчд болон эцэгчүүд гэсэн үр хөвттэй сан агааруулж хэлж имээр байна. Энэ цаашдаа ингээд маш том асуудлын их сүрэг тавьжин шүү гэдэг албан ёсоор мэдэж байна.